Жилбэр Улаанбаатар хотноо зохион байгуулагддаг эдийн засгийн чуулган анх удаа орон нутагт тэр дундаа Орхон аймагт болж өнгөрлөө. Эдийн засгийн форум үеэр Орхон аймгийг буцаан Эрдэнэт хот гэж нэрлэх үү? Орон нутгийн хувийн хөвшлийн өрсөлдөх чадварыг хэрхэн дээшлүүлэх вэ? Мөн тэр хувийн хөвшлийн хамтын ажиллагаа орон нутгийн хөгжил ба Эрдэнэт үйлдвэр зэрэг сэдвээр талууд ярилцаж үзэл бодлоо солилцсон юм а. Форумоос гарсан санаачлах зөвлөмжийг ажил хэрэг болгохын төлөө анхаарч ажиллана гэдгээ ерөнхий сайд Орхон аймгийн эдийн засгийн чуулганы үеэр онцолж байлаа. Нэг чухал арга бол орон нутаг тэр дотор аймгийн төвүүд өөрснөө маш хүчтэй хөгжих явдал юм а. Тэр аймгийн төвүүд дээр эдийн засаг нь хүчтэй, ард иргэд нь орон сууцтай, амьдрах нөхцөл бололцоо сайн, гудамж нь гэрэлтэй, харанхуй гудамж цөөхөнтэй, жаахан явж байгаа бүдрээд унчихгүй байх, цэвэрхэн гудамж талбайтай. Ерөөсөө иргэд хүүхдэн сургуулиасаа гараад явхад миний хүүхэд замдаа нөхрөө унаад өгчихвэ гэж одоо айц охромгүйгээр аюулгүй тийм орчиг бүрдүүлсэн. Ийм байж тийм байж Улаанбаатар хот руу явж заавал эрүүл мэндийн шийдвэр өгнө гэж тавихгүй байж тэгж энэ аймагуд хөгжих ёстой, аймгийн төвд хөгжих ёстой гэж шинжлэлийн засгийн газар үзэж байгаа. Тийм ч учраас энийг зүгээр нэг ярих биш, аймгийн төвүүдийг хөгжүүлэх чиглэлээр бид нар нэлээд бас тодорхой хэмжээний тодорхой төсөв мөнгүүдийг бол гаргасан байгаа. Олон улсын байгууллагууд хандсан байгаа. Аймгийн төвүүдийн хөгжлийн төлөвлөгөөнүүдийг хийж байгаа. Энийг бол хамгийн түрүү хийгээд харуулж чадсан аймаг бол Сүхбаатар аймаг байгаа. Өнгөрсөн 4 жилд манай Сүхбаатар аймгийн засаг дарга Батсуур зөвхөн Улаанбаатарт амьдардаг биш. Хөдөө амьдарч болдог. Тэр дотроо аймгийн төв дээр, тэр дотроо Сүхбаатар аймгийн төв нэлээд Улаанбаатар хотоос хасдагдсан баруун урт хотод амьдарч болдог. Тэрнийг өөрчилж болдог гэдгийг харуулж чадсан байна. Тэгэхээр Эрдэнэт хот бол хавьгүй илүү тааламжтай нөхцөлтэй. Жишээ нь Сүхбаатар аймагтай харьцуулахад энд бол Монголын хамгийн анхны Монголыг олон жил одоо тэжээж байгаа үнэхээр Эрдэнэ болсон Эрдэнэ туултай ийм сайхан том хот байгаа. Энд бас өчнөө инженер техникийн ажилтан өчнөө олон жил Монголд одоо бэлтгэгдсэн оюуны инженерийн тэр чадвархууд бол бас Эрдэнэт хотод байж байгаа. Тэгэхээр энд одоо бид нар яаж хөгжлийг түргэсэх вэ? Яаж хурцсах вэ? Яаж бие биенээ дэмжих вэ? Яавал одоо Эрдэнэт маань өшөө хурдтай хөгжиж Монгол улсынхаа хөгжил дэвшилд өшөө их хөв нэмрийг оруулж чадах вэ гэдгийг л ярих гэж цуглаад байгаа юм. Бизнес эрхлэгчдийн санаа бодлыг сонсдог, тэдэнд ямар асуудал тулгарч байна, тулгарч буй асуудлыг хамтдаа шийдэх, төр хувийн хөвшлүүд хэрхэн хамтарч ажиллах талаар нээлттэй ярилцдаг уг харга хэмжээг орон нутаг зохион байгуулж байгаад орон нутгийн иргэд баяртай байлаа. Альва асуудлыг иргэдийн оролцоотой нээлттэй ярилцаж, иргэдийн санаачлагыг хэрхэн ажил хэрэг болгосноо буцааж тайлгнадаг байх хэрэгтэй гэдгийг энэ удаагийн Орхон аймгийн эдийн засгийн форумд оролцогчид хэлж байсан юм а. Ер нь бол орон нутгийн эдийн засгийн форум энд ирсэн бүхний төсөөллөөгүйгээр маш их өндөр зохион байгуулалттай, маш их өргөн далайцтай, хэвлэл мэдээлэл дүүрэн их сайхан боллоо. Ер нь бол эдийн засгийн форум шигсэн одоо өөрийнхөө үйл ажиллагааг орон нутагт анх удаага явуулж байна шүү дээ. Оролцогчдын хувьд бол ерөөсөө энэ бүх зүйлийн маань үнц нь оролцогчтой байгаа. Тайзан дээр гарч иж байгаа панелистууд маань ямар панелистууд байна вэ? Зааланд сууж байгаа оролцогч маань ямар оролцогчтой байх вэ гэдэг. Аль болох тухайн асуудалдаа чиглэсэн зөв панелистуудыг шийдвэр гаргаж чадах хүнийг, зөв судлаачдыг, хүмүүст хариулж өгөх эрх мэдэл бүхий хүнийг авчрах нь эдийн засгийн форум үүрэг. Нөгөө талдаа заалан дотроо дандаа баялаг бүтээх, хувийн хвшлийг авч явдаг тийм хүмүүсийг орон нутагт ирэх тусмаа илүүтэйгээр оруулж. За мэдээж хажууганы судлаач нар үг хэлэх хэрэгд байлгүй яах вэ. Гэхдээ илүүтэйгээр оруулах нь буцаагаад үр дүнгийн хувьд нэлээд том хэрэгтэй юм а. Тэр өнцгөөсөө ер нь зочдын юмыг бүрдүүлсэн. За хүмүүсийн маань оролцооны хувьд бол одоо өөрөө ч гэсэн харж байгаа хөтэй маш сайн байна. Бүх хүмүүс өөрсдийнхөө дуу хоолой хүргэе. Одоо яг энэ дээр ярий. Чадах хүмүүс нь хүрээд ирсэн байна. Дуулгыг гэдэг нөхцөл байдал бол асар их хүчтэй явлаа. Тэгэхээр энэ дээр бол миний хувьд бол сэтгэл санаа зохион байгуулагчийн хувьд ч гэсэн сэтгэл санаа маш их өндөр байна л да. Ер нь энэ эрчээрээ ч гэсэн цаашдаа энэ зохион байгуулалтын үйлчлэгийг орон нутагт явуулахад хөгжил зөвхөн Улаанбаатарт байдаг юм шүү. Хөгжил зөвхөн Монголын хэмжээнд ярихаас улдаар говийн ганц айл гэдэг шиг орон нутгийнхаа эдийн засгийг орхиж болохгүй шүү. Орон нутг руу ихээр зөвхөн сонгуул байдаг юм шиг, орон нутг руу ихээр зөвхөн их хурлын гишүүд гаргадаг юм шиг, орон нутг гэхээр зөвхөн зундаа амардаг юм шиг санах биш. Тэнд хүмүүс байдаг, амьдрал буцалдаг гэдгийг байнга эргэж сануулахад энэ том тохио болсон гэж бодож байна. 2800 орчим аж ахуйн гэж байгууллага байна. Орхон аймагт. За гол төлөөлөл болгоод 400 орчим байгууллага энэ эдийн засгийн форумд орж байна. За түүний төлөөлөл болгож 27 одоо топ аж ахуйн нэгжтэй VIP уулзалт зохион байгууллаа. Тэг олон үр дүнгийн тайлангууд гарч байна л да. Энийг гол нь нэгтгэхэд эдийн засгийн форум шийдвэр гаргах төвчний хүнд нь мэдээлэл нь хэрэгтэй байгаа хүмүүст нь энтхийн дуу хоолой болохын тулд гол нь ажиллана. Энэ бол биднүүсийн зорж байгаа гол зорилго. Хүний хөгжлийн индексээр бол одоо 1-2 дугаарт орж байгаа шүү дээ. Улаанбаатар Эрдэнэт хоёр л одоо ингэж явж байгаа. Тэр утгаараа Эрдэнэтийн эдийн засгаар хөнжлөө эхэлж явах зөв шүү дээ. Өнөөдөр эдийн засгийн
потенциал, боломж, чадамж ямар байна уу Эрдэнэтийн тэгж амьдрна. Эрдэнэт гэдэг чинь Монгол улсын одоо газрын зураг дээр нэг нь хот учраас гайхах юм байхгүй тийм. Тэм учраас энэ манай хүмүүс нь байгууллагууд ерөнхий сайд засгийн газар бас ажилбагд өгөөд Эрдэнэтээс эхэлж байгаа нь бол маш чухал. Одоо уулын байж болох Эрдэнэт үйлдвэрч нь одоо байгалийн баялаг тэртээ тэргүй нэг 30-40 жилийн дараа л одоо тэгэл хаагдана шүү дээ. Тиймээс Эрдэнэтэйг ямар хот болох юм бэ? Тийм учраас өнөөдөр 22 жилийн 7 жилийн 25 6 жилийн өмнөх юм өнөөдөр ингэж эдийн засгийн хүрээнд нь эхэлж үзэх нь өөрөө бусад бүх боломжийг нээх гэсэн үг. Тэр утгаар бол ярих юм байхгүй. Өрөөл бус руу одоо бусад одоо санхүүжилтийнхаа их үүсэрэг өгдөг Орхон аймаг шиг ийм газар эдийн засгийн чуулган хийсэн хамгийн тохиромжтой зүйл болов уу гэж бодож байгаа. Яагаад тэгэхээр бид нар жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэгээд өчнөө ярьлаа. Тэгээд ч гэсэн жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэхийн төлөө ер нь өчигдөр ерөнхий сайдын үгнээс болоход 7 гаруй тэрбум төгрөгийн хөрөнгө орцсон байна. Тэгэхээр одоо бол нүдэнд харагдж байгаа юм байхгүй байгаа шүү дээ манай Орхон аймагт. Энэ одоо тэгээд хаашаа орчих юм? Энийг яг зөв чиглэл рүү хүний нүдэнд ил тод ингэж хөгжүүлэхэд бол эдийн засгийн энэ форум ач холбогдлоо өгнө байх гэж бодож байгаа. Жишээ нь энэ манай Эрдэнэт хот чинь өөрөө үйлдвэр дагсан хот. Үйлдвэр дагсан хот юу гэж яаж хөгжих вэ гэхээр үйлдвэрэл дитгэжээж их өрийн одоо холбоотой юм шиг жижиг дунд үйлдвэрлэлээ Эрдэнэтийн ард түмний ажил хөдөлмөрийг Эрдэнэт үйлдвэр нь дэмжижээж ахаад нөгөө талаас нь жижиг дунд үйлдвэр нь Эрдэнэт үйлдвэрээ дэлхийн зах зээлийн одоо хэмжээнд хүрсэн тэр запас хэрэглэл нөөцөөр хөгжүүлж ингээ хамтдаа хөгжих энэ одоо замыг нээж өгж байгаа л гэж одоо би үзэж байгаа. За Орхон аймагт болж байгаа зохион байгуулж орон нутгийн эдийн засгийн форум нь бол анх удаа зохион байгуулж байгаа гэдгээр онцлог. Орхон аймагт одоо зохион байгуулахад бол үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхим Орхон аймаг дэх салбар нь шүү дээ тий. Тэгээд дээрэс нь засаг даргын тамгын газар гээд маш олон байгууллагууд бас хамтран ажилласан. Энэ идэвхтэй хамтран ажилласан үүднээс бас амжилттай зохион байгуулагдаж чадлаа. За гол бэрхшээлүүд юу байсан бэ гэхээр бас хүмүүсийнхаа одоо анх удаа болж байгаа гэсэн утгаараа орон нутагт хизээч ямар ч аймагт болж байгаагүй гэсэн утгаараа хүмүүсийг бас нэг жоохон одоо бэлтгэхтэй одоо нэг уг нь сургалт уурчлаад явуулах хэрэгтэй байна гэж ерөнхийдөө харагдаж байна. Яагаад гэвэл орон нутагт үйл ажиллагаа явуулж байгаа ер нь хаа орны яг бизнес эрхлэгчд бол их хэвтэй ах юм. Өөрсдийнхөө асуудлуудыг дэвшүүлээд ийм байна тийм байна гэдээ яриад явж байна. Иргэд нь болохоор яг бодлогын түвшинд одоо юу гэдэг Орхон аймгаа хөгжүүлэхэд юу шаардлагатай байна. Эрдэнэтийг хот болгож хөгжүүлэхэд юу шаардлагатай нь юу дутж ийн гэхэд бол бараг санаа оноо гарахгүй байна. Эсвэл хүмүүсээрээ чим хийж байгаа мó санаа оноогоо чөлөөтэй илэрхийлж чадахгүй байна. Тийм болохоор энэ тал дээр нь илүү ажиллах хэрэгтэй болов уу гэж бодож байна. Тэгээд дээрэс нь бас энэ жилээс төсвийн эрх мэдэл нь орон нутаг шилж байгаа гэсэн утгаараас хүмүүсийг төсөв дээр яаж хяналттай явах вэ? Тэр төсвийнхаа одоо өөртөө тийм засран тэрийг зарцуулах хэрэгтэй болж байгаа тийм тэрэндээ бас хяналт яаж явах уу гэдэг бас тэр механизмуудыг яаж хэрэгжүүлэх үү гэх тэр тал дээр бас мэдээлэл хангалтгүй байна л да. Эрдэнэт хотоос эхэлсэн эдийн засгийн чуулган 21 аймагт хүрэх аж зөвхөн нийслэл хоттол эдийн засгийн асуудлыг ярих бус бүхэл аймаг орон нутагт эдийн засгийн асуудлаар сардаа нэг удаа ярилцдаг болох зорилтыг энэ удаагийн Орхон аймгийн эдийн засгийн чуулган агуулсан юм. Эдийн засгийн бодлого, өрсөлдөх чадварын судалгааны төвөөс гаргасан Монгол улс аймагуудын өрсөлдөх чадварын тайланд тэргүүлсэн Орхон аймагт 2 өдрийн турш үргэлжилсэн хөгжлийн хилцүүлэг бол Монгол орны өнцөг булан бүрийг бизнесийн татах хүчтэй өөрийн гэсэн онцлог давуу тал бүхийг хөгжлийн төв болгох эхлэл юм а.